Good morning. Чанартай боловсролыг эрхэмлэгч Мас Актемийн хүүхдийн англи хэлний вакуум жилсэн сургалтын чиглэлээр олон жилийн туршлагатай хамт олон юм. Филиппин улсын шилдэг сургуулиудад англи хэлний вакуум жилсэн гадаад болон монгол багштай хичээлтгэрээ давуу талтай. Намайг Баяртууд гэдэг, 16 настай. Филиндер сургуульд ирээд сар гаруй хугацаанд өнгөрч байна. Одоо хамгийн сүүлийн 7 хоног дээр явж байна. Анхны сэтгэл хэм бол нэлээд айгууд айгуу гоё орчинтой байсан. Орчин надад айгууд таалагдсан. Тэгээд дараа дараагийн өдрүүдэд сэжилтэд суугаад ирсэн чинь багш нар нь нэлээ найрсаг, айгүй хөвгөлтэй. Тэгээд хичээлээ айгүй ойлгомжтой заадаг. Өөрт чинь ойлгохтоор амархан үгнүүдийг хэлж өгдөг. Ингээд харилцаа үүсгэв. Мас Актемийн сургалтын чанарт онцгой анхаарахаас гадна хүүхдийн аюулгүй байдал, эрүүл мэнд байрлах байр орчин, хоолны чанарт хяналт тавин ажиллаж, суралцагчдын өдөр тутмын нөхцөл байдлыг эцэг их асран хамгаалагчт нь тогтмол мэдээлдэг. We have many different levels of English, from beginner to high-level students. So even if you don't know much English, you will meet other students from other countries with the same English as you, and we will work together and have class together to improve your English. So don't be afraid of English. English will be important in your future. So please come and study with us. Таны хүүхдийг мэрэгжлийн англи хэлний багш Монголоос яваад ирэх хүртэл нь хамтдаа байж зөвлөн туслах болно. Мөн Филиппин улсад очиход Мас Актемийн менежер багш нар 24 цагийн турш хүүхдүүдтэй хамтдаа байрлан суралцах бүх нөхцлөөр хангай ажилддаг. Оксфорд, Кембрижийн хөтөлбөрөөр бол хичээл нь явагддаг. Мөн дандаа IELTS-ийн оноотой ийм багш нар бол хичээл заадгаараа ийм давуу талтай байгаа. Багш нар юм ойлгохгүй бол дахиад хэлээд 10 удаа хэлж чадна амар юм бэлээ. Тэгээд ууралдуу амар тусалдаг амар кайн. Энд ирээд гоё IELTS-ийнхаа оноог дээшлүүлээд ер нь өөрөөлийнхөө мэрэгжлээ сонгох гэж ирсэн байгаа. Яг үнэхээр олон орны өөр хүмүүстэй хичээл өгсөд үнэхээр сонирхолтой байна. Яг ингээд хүмүүс аягүй хөвжөлтэй хөөрхөн байна. Энд манай Монгол менежер бид нэрийг ер нь хар цандаг. Ер нь ингээд манай ээчгээл ер нь бидний өмнөөс гүгээд ингээд биднийг ер нь амар ингээ халамжилдаг гэсэн. Хөтөлбөрт 7-аас 17 насны хүүхдүүд хамрагдах боломжтой. Би одоо English Fellow одоо менежер Монгол талыг харьцуулсан менежерээр одоо ажиллаж байгаа. Энд чинь болохоор хүн миний одоо Монгол гэлтгүү те бүх улс орны менежерүүдтэй бид нар одоо хамтдаа ингээ ажилладаг. Энэ менежер гэдэг хүн ямар зүйл хийд юм бэ гэхлээр би анх ингээ менежер болж ирэхэд одоо надад зааж өгөх одоо ямарч хинч надад одоо яг би одоо ингээ монголоор ярьж чадахгүй бүх хүнтэйгээ англиар ойлголцож ингэж ярьж исэн. Харин та бүхний ирэхэд бол би энд байх учраас та бүхэн одоо ингээ санаа зовх юм байхгүй монгол талынхаа менежер би ингэмээр байна. Би хичээлээ солимоор байна, номоо солимоор байна, би кампусаа солимоор байна. Гэх мэт асуултуудаа та надад ер нь ингээ хандаж болно. Тэнгүүд би тэрийг ингээ сургууль руу ингээ хүсэлтийн нөгөөд ингээ шийдвэрлүүлээд ямар байна те та ямар зүйл хүсэж байна тэрийг чинь би ингээ сургуультай ингээ та бүхнийг одоо ингээ ер нь одоо та хэдийг харгалцаж та бүхэнд одоо ингээ туслана. Тэгээ би олвол ингээ Монгол талынхаа сурагчдад ямар асуудал тулгарч байна тэрийг нь одоо шийдэх тийм одоо ажлыг би энэ хариуцж ажилладаг. Хүүхдүүдийн хэл сурах зорилго төвшөнд нийцүүлсэн сургалтын хөтөлбөр 4 удаагийн буфет хоолцай, өрөөндөө гадаад багш, гадаад хүүхдтэй байрлан, 5 тухтай 4 оттой буудлын зэрэглэлтэй орчинд байрлаж, амралтын өдрөө далайн аялал, усан парк, амтны хүрээлэн зэрэг газруудаар аялан сэтгэл хангалуун өнгөрөх болно. Филиппин улсад ирээд ардын үзэхгүйгээр усанд одоо онгоцт нь суухгүйгээр явна гэдэг бол мэдээж энэ дулаан халуун орны бас уур амьсгал цагаар мөн одоо тухайн одоо байгалийн үзэсгэлэн газрыг үзээд явна гэдэг бол бас их том давуу тал юм аа. Тэгээ хүүхдүүд маань их баяр баясгалантай амраад, аялаад, бас сураад явж байгаадаа бас бид бүхэн маш баяртай байна. Хэрвээ та хүүхдийнхээ англи хэлний төвшөнд дээшлүүлэн дэлхийн эрхэм болохыг хүсэж байвал Мас Актемийг зориорой. Холбоо барих утас 991-08-98-95-10-41-77-95-41-77.